орой өндөргө үзэгчдээ спорт эмдээ эхлэхэд бэлэн боллоо анхаарлаа хандуулна. Саксан бөмбөгийн налах үүлвс, налах лайц багуудыг дэмжих зорилготой саксан бөмбөг тайртай налахчууд хэмээх арга хэмжээг дүүргийн ардчлсан залуучуудын холбооноос зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээнд Монгол улсын шигшээ багийн тамирчин олон улсын хэмжээний мастер санчир урилгаар оролцжээ. Нийслэлийн налах дүүргийн ардчлсан залуучуудын холбоо Ажигана компани хамтран саксан бөмбөг тайртай налахчууд шоу тоглолтыг амжилттай зохион байгууллаа. Энэхүү шоу тоглолтоос олсон ашгийг дүүргийн саксан бөмбөгийн налах вольвс, налах лайц багуудыг дэмжихэд зарцуулсан юм а. Саксан бөмбөг тайртай налахчууд шоу тоглолтын үеэр дүүргийн улс төр бизнесийн төлөөллөлүүд, дүүргээс төрөн гарсан спорт урлагийн алдартнууд саксан бөмбөгийн нөхцөлд тоглолт хийсэн. За өнөөдөр ахмжиг сайхан болж байна. Энэ ахмжины бас нэг давуу тал нь налах дүүрэг саксан бөмбөг хөгжих. Энэ дуу залуучуудаа цааш дэмжих хажид өглөө гэж орж байна. Энэ бол бас өрнөц залуучуудын юм ажиллагаа болж байна. Надад төв дүмний юм ажиллагаа болж байгаа. Тэгэхээр энийг зохион байгуулж байгаа энэ ахмжиг зохион байгуулж байгаа. Налах дүүргийн саксан бөмбөгийн налах вольвс баг 2008 онд байгуулагдаж Sprite League-д дүүргээ төлөөлөн амжилттай оролцсон Sprite Super League болон Sprite хөгжлийн лигийн тэмцээнүүдэд хагас гişээ тоглолтод шалгарч байсан юм а. Мөн энэ жилээс өсврийн тоглолтоос бүрдсэн налах Lights баг Sprite хөгжлийн лигт амжилттай тоглож байна. Дүүргийн засаг даргын тамгын газар ардчлсан залуучуудын холбоо эдгээр багуудынхаа цаашдын уралдаан тэмцээнд амжилттай оролцох нөхцөл байдлыг бүрдүүлэх үүднээс энэхүү шоу тоглолтыг санаачлан зохион байгуулсан бөгөөд үүнд Монгол улсын саксан бөмбөгийн шигшээгийн гишүүн олон улсын хэмжээний мастер Шинингийн Сид Базар тунгалгийн санжир нар урилгаар оролцож баг тамирчдад амжилт хүслээ. Налах дүүргийн саксан бөмбөгийн хөгжлийн төлөө хамтран ажиллах саналыг хүлээн авсан олон улсын хэмжээний мастер санжир энэ үеэр саксан бөмбөг сонирхчдын дунд өөрийн нэрэмжит тэмцээнийг зохион байгуулж ялагчид Азийн наадамд өмсөж тоглосон тоглолтын цамцаа бэлгэлсэн юм а. Би бас налах тас урд нь хэд хэд удаа ирж исэн. Манай бас найзууд тэр ер нь байдаг байсан. Тэгээд налах тусаа ирээд бас могон залуучтай бол манай урилгаар ирээд тэгээд энэхүү бас сайн гарах юм чи налах юм бас хамгийн гол нь энэ вольвс гэдэг баг. Энэ баг бол одоо бүх налахчуд бүгд айгүй энэ баг дуртай, хайртай, хүндэлдэг энэ багийг дэмждэг гэдэг сэтгэл хадаа маш ихээр мэдрэгдлээ энэ дэрсэнд маш их баяртай. Тэгээ ер нь бол саксан бөмбөг ер нь ганц Улаанбаатар гэлтгүү энэ хөдөө орон нутаг за налах дүүрэг тэгээ ер нь бол Монгол даяар саксан бөмбөг нь хөгжиж байгаа. Бүх залуучууд одоо сүүлийн саксан бөмбөгт маш их уруу татгаж орж байна. Тэгээ мэдээж тэр бол зөв ягаад гэвэл саксан бөмбөг хичээлнэ гэдэг бас түүний өсөөр хүмүүжэлтэй ямар хүн болох вэ? Ямар хүн бол төлөвшгүй нийгэмд бас яаж байр сууриа эзлэх вэ гэдэг нь бас харагддаг зүйл дээ. Энэхүү шоу тоглолтоос олсон нийт ашиг болон ивэнтдэгч хамтран ажиллаж байгуулгуудын хандвар Налах дүүргийн вольвс болон Lights багийн тамирчдын Улаанбаатар хот руу тэмцээн уралдаанд оролцоход зориулсан баг аврын автобус бэлгэлэх болсон нь энэ удаагийн арга хэмжээний хамгийн том зорилго бийлсэн явдал юм а. Саксан бөмбөгийн хөгжлийн төлөөх энэхүү үйлст өөрсдийн зүгээс хувь нэмрээ харамгүй оруулсан олон улсын хэмжээний мастер Сид Базар санчир нарт дүүргийн иргэдийн зүгээс гүн таалархалтай хандаж байлаа.